За, би бол миний бараг хоёр дахь, би юу ч яриад байгаа юм бэ? Хоёр дахь утас бол миний хоёр дахь утас бол миний ээж утас. Ээжийн хоёр дахь утас гэсэн үг за юу. Маргааш би за юу. Маргааш би өглөө ордог байхгүй юу? Маргааш бас гэрийн даалгавар хийчихэд найзуудтайгаа ярих нэг чухал ажилтай. Тэгээ бараг за яг нэг маргааш жоохон юу гайч байх. Гэхдээ энэ бичлэгээр бол биш. За тэгээд одоо орой болж. Тэгээд манайхан тэгээд та нар маань юугаа үзээрэй. Намайгаа үзээрэй. Ер нь намайг заавал үзээрэй. За тэгээд өнөөдөр би ер нь тэрийг л хэлчихсэн. За тэгэхээр сайхан амраарай. Сайхан зузүүлээрэй. Би бол энэ үгээ төгсөхдөө хэлдэг байгаа. Та нар сайн бол би сайн гэдэг үг бол сүүлд хэлдэг болсон. За тэгээд одоо хэдүүлээ. Сайхан амраарай. Та нар маань сайхан амраарай. Намайг үзэж байгаа бүх хүмүүс сайхан амраарай. Like, subscribe хонхоо дараарай. Баяртай.